Йохан. 3 дугаар бүлэг. Фарисеучуудын дотор Никодим гэгч хүн байлаа. Тэр Иудэчүүдийн удирдагчдын нэгэн байв. Тэр хүн Есүс дээр шөнөөр ирээд түүнд, "Рабби, таныг Бурханаас ирсэн багш гэдгийг бид мэднэ. Учир нь Бурхантай хамт байх үед бол хэнч таны үйлдэл тэмдгүүдийг үйлдэж чадахгүй" гэв. Есүс хариуд нь, "Үнээр, үнээр би чамд хэлий. Хэн дээрээс эс төрн, тэр хүн Бурхны хаанчлалыг үзэж чадахгүй" гэхэд Никодим түүнд, "Мастай болсон атлаа хүн хэрхэн дөрөх вүлээ? Хүн эхийн хэвлийд хоёр дахаа орж төрж чадна гэж үү?" гэлээ. Есүс, "Үнээр, үнээр би чамд хэлий. Хэн ус болон сүнснээс эс төрн, тэр хүн Бурхны хаанчлалд орж чадахгүй. Махан биеэс төрсөн нь махан бие, сүнснээс төрсөн нь сүнс болоо. Чи дээрээс төрөх ёстой гэж би чамд хэлсэнд бүү гайх. Салих дуртай газраараа үлээдэг. Чи дууг нь сонсовч салхийг хаанаас ирж хааш ододгийг мэддэггүй. Сүнснээс төрсөн хүн бүр үүнтэй адил байдаг" гэж айлтав. Никодим түүнес, "Ийм юм яаж байх юм бэ?" гэж асуулаа. Есүс, "Чи Израилийн багш атлаа үүнийг ойлгохгүй байна гэж юу? Үнээр, үнээр би чамд хэлий. Бид мэдснээ ярьж, үзснээ гэрчилж байхад та нар бидний гэрчлэлийг хүлээн авдаггүй. Хэрв би чамд газрын юмсыг ярихад чи итгэхгүй бол, Тэнгэрийн юмсыг би ярьвал чи яаж итгэх юм бэ? Тэнгэрээс доош буулж ирсэн хүний хүүгээс өөр тэнгэрт дээш гарсан хүн нэгч байхгүй. Мосе цөлд тэр могойг өргөсөн шиг, хүний хүүч бас өргөгдөх ёстой. Энэ нь түүнд итгэгч хүн бүрийг мөнх амьтай байлгахын тулд билээ. Бурхан ертөнцийг үнэхээр хайрлсан тул цорын ганц хүүгээ өгсөн. Ингэснээр хүүд итгэгч хинч мөхөхгүй, харин мөнх амьтай болох юм. Бурхан өөрийн хүүгээ ертөнцийг яллахын тулд биш, харин түүгээр дамжуулан ертөнцийг аврахын тулд ертөнц рүү илгээсэн билээ. Түүнд итгэдэг хүн яллагдахгүй, харин үл итгэдэг хүн аль хэдийн яллагдсан. Учир нь тэр хүн Бурхны цорын ганц хүүгийн нэрэнд итгээгүй юм. Тэрхүү яллалт ийм билээ. Гэрэл ертөнцид ирэхэд хүмүүсийн үйлс бузар муу учир тэд харанхуйг гэрлээс илүү хайрлсан юм. Учир нь өөрийнх нь үйлс ил гарчихвээ гэж бузрыг үйлдэгч хүн бүр гэрлийг үзэн ядаж гэрэл рүү гарч ирдэггүй. Харин үйлс нь Бурхны дотор үйлдэгдсэн гэдгийг ил харуулахын тулд үннийг үйлдэгчд гэрэл рүү ирдэг" гэлээ. Дараа нь Есүс шавнартайгаа Иудэ нутагт очиж тэдэнтэй хамт тэнд байж баптизм хүртэж байлаа. Мөн Йохан Салимийн ойролцоо Айнонд баптизм хүртэж байв. Учир нь тэнд ус ихтэй ажээ. Хүмүүс ирж баптизм хүртэж байлаа. Учир нь Йохан хараахан шоронд хоригдоогүй байв. Тэр цагт Йоханы шавнар болон нэгэн Иудэ хүний хооронд ариусгалын талаар маргаан үүсчээ. Тэд Йохан руу ирж, "Раби, Йорданы тэртээ тантай хамт байсан таныг гэрчилж байсан тэр нь одоо баптизм хүртэж байна. Бүгд түүн рүү очиж байна" гэсэнд Йохан, "Тэнгэрээс өөрт нөгөгдөөгүй л бол хүн юу ч хүлээн авч чадахгүй. Би бол Христ биш, харин түүний өрд илгээгдсэн нэгэн мөн.
гэж миний хэлснийг гэрчлэгч нь та нар өөрсдөө билээ. Бэр авагч нь шин хүргэн мөн. Харин зогсоод чагнагч найз нь шин хүргэний дуунд үлэмж баясдаг. Миний энэ баяр хөөрч дүүрэн болов. Дээр өсөж харин би буурах ёстой гэж хэлв. Дээрээс ирэгч нь бүхний дээр байдаг. Газраас ирэгч нь газрынх бөгөөд газрын тухай л ярьдаг. Тэнгэрээс ирэгч нь бүхний дээр байдаг. Тэр үдсэн сонссноо гэрчлэлдэг боловч хэнч түүний гэрчлэлийг хүлээн авдаггүй. Түүний гэрчлэлийг хүлээн авсан хүн бурхан бол үнэн гэж батлан тамгалсан юм. Бурханаас илгээгдсэн тэр бурханы үгийг айлддаг. Учир нь бурхан сүнсийг химжээшгүйгээр өгдөг. Эцэг нь хүүгээ хайрлан түүний гарт бүх юмсыг өгсөн юм. Хүүд итгэдэг хүн мөн хамтай. Харин хүүд итгэдэггүй хүн мөн хамийг үзэхгүй. Харин бурхны уур хилэн тэр хүн дээр байдаг.